Хитэр авсан би ямар брэнд вэ? Фотолк, Зара. Хитэр авсан. $80. За, энэ зүйлтэй ханаас хитэр авсан би ямар? Зарагийн бууч. $700 авсан. За, баярлалаа. Өмдөө ханаас хитэр авсан бэ? Өмд Зара. $110. За, Гуччи ханаас хитэр авсан бэ? Гуччи. 1000 авсан. За, эмгэ ханаас хитэр авсан бэ? Энэ бас Гуччи. Амны сампана. За өөр бүгжин ханаас идэр авсан бэ? За бас гүчи. Аан за утас огоё утас ханаас идэр авсан бэ? Ямар утас вэ? Утас 13. 2000 доллар. Өөр ямар нэг юм байгаа ёо? Өөр за тэлэл байна. Аа за тэлэг ханаас идэр авсан бэ? Өнөөдөр гүчигээр тосолсон. Нэг билик. Бигин да. За. За баярлалаа. Үчиг сайхан. За цамц болохоор Зара. Нэг $60 байсан та. $100. Доторх бодолко дээр авсан бэ? Бодолко болохоор нэг $90 австрал тий. Стандарт. Ямар брэнд? Стандарт. Австрал тий. За. Өөр цаг эднэр байгаа ёо. Цаг эднэр бас яндра экстрэс үү бах баа. За өмдөө ханаас эднэр авсан бэ? Өмд болохоор стандарт гэж генерал байцаас авсан. Энэ бас нэг $100 байгаа хаа. Пүүтэ ханаас идэр авсан бэ? Пүүз болохоор Дэвид Джонсоос авсан. Александр Маккен. Тэгээд идэр авсан бэ? Нэг $890 байдгүй тэр авчихсан байна тий. Өөр утас байгаа юу? Утас байгаа. iPhone 11. Тий, энийг болохоор 2-3 жил өмнө гарсан байна тий. Тэр бас нэг $1,200. За өөр юм байхгүй юу? Өөр доктор урцсан ба. За та баярлалаа. Үчиг сайхан байна. За баярлалаа. Баярлалаа. Энэ гадуурх юу вэ? Энэ палажио сквал зүгээр тишорт тий? Oversize. За ханаас хитэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энэ хоёр Zimmerman-ийн. Тэгээд за чихэлээ 150 авчихлаа тий. Аха за бүс нь ямар брэнд ханаас хитэр авсан бэ? Энэ болохоор Off-White. Орон зойдээс хямдарсан байсаа. Аха 108 авсан та. Аа за зүлт нь ханаас хитэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энэ болохоор Swarovski. Бүр амар олон юм авсан. Энэ сапана. Аха за эмэг байгаа юу? Ямар эмэг байгаа вэ? Ханаас хитэр авсан бэ? Хойд тасрахгүй юу? За бугуйч нь ямар брэнд ханаас идэр авсан бэ? Энэ бол Swarovski бас. Тэгээд үнийн талбай нь нэрээ. За цаг нь ханаас идэр авсан бэ? Барагцаал бол бэлгэр. Аха. За бүгч нь ханаас идэр авсан бэ? Ямар брэнд вэ? Барагцаагаар үнийн хэлдэг. Энэ бол Swarovski-аас авчихсан. Бас үнийн сайн талбай нь тэгтээ нэг барагцаагаар 100 мөнгө олго. За цүнхэн хаанх ямар брэнд вэ? Louboutin вэ тий? Цүнхээр элвэгээс 3000. За дотороо ямар шорт өмссөн байгаа вэ? Ханаас идэр авсан бэ? Ямар брэнд вэ? Шорт. Зүгээр ингээд шорт. Мичгэ хаанаас суудтай маа. Зүгээр барагцаал бол үнийн. Хэрхэнээсээ нэг. За гутал нь амар гой гутал байна. Ханаас идэр авсан ямар брэнд вэ? Энэ бол Zimmerman. Тач 400-аас хямдраад нэг би нэг Ставцкант ашиглаад нэг 270 жилээ. Аа за Zimmerman дэжт юм байна тий. За өөр утас байгаа юу? Өөр юу байгаа вэ? Утас ямар байна? Энэ Naro Group Max 1800. За баярлалаа. Үчиг сайхан өнгөрүүлээрээ. За олиах сайн байна уу? Подолко ханаас идэр авсан бэ? Ямар брэнд вэ? А Cosmos хямдралаар 65% хямдралаар авсан байгаа. Тий. Хэдэн доллараар авсан бэ? А $50 хямдраад $15 өгсөн байсан. Гэхдээ $15 гэдэг хямдаад тэгтээ 3 хосоор нь авсан. Энээс гадна өөр үү. За малгааны хаан ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? А энэ Calchi-гээс манай охин яваад 70% хямдралаар
бас 10-15 доллар. Баяр охин, манай охин авчихсан. Аха. За, бүсний хаанхан ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? А, энэ бүс бодохоор манай ихтэй төсөөлөв бид хэлсэн. Бихийн замаар юм байна тий? Тий, эхнэрийн бэлгийн замаар авсан. За, цаг нь хаанхан ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? А, бас юу? А, туу амга 2 туу бэлгэлжсэн. Тий. Бихийн замаар юм байна тий? За, өмнө хаанхан ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? О, энэ H&M манай ихтэй ажиллаж байгаа бас 50% өнгөлтөөр, дээрэс нь 10% өнгөлтөөр нэмээд бидгээ барыг 15 авсан. За, Пүүзэн хаанхан ямар брэнд вэ? А, энэ юу л та? Манай сандуу төрөө эрдэнэгээ 3-д бас төрсөөдөө бий. За, өөр утас, цанц нь ямар цанц хаанхаас? Энэ нөө, энэ Австралийн брэнд, бас Эктгээ брэнд, бас нэг 70% хямдралаар авчихсан. Аха, за, ингээд уух юм нэ бэлэг ирж ашиг байна. Уух юм хий дээр ханаас авсан бай. Бас найз юм бэлэг үнгүү. За, утас ямар утас ирж байгаа вэ гэдэг яа? Утас эхнэрийн утас байгаа. Эхнэр хамгийн юуг нь авсан байгаа. Тэгээд над руу нөө ирдэг гэж ямаар ирсэн байгаа. За, баярлалаа. Үчиг сайхан өнгөрөөхөрээ. Баярлалаа. За, сайн байна уу ах заа. Сайн байна уу. За, гадуурх цуваа ханаас хий дээр авсан бай. А, энэ болохоор 190 билүү нөгөө нэг энэхийн Forever New гэдэг брэнд. А доторх энэ Patafka дээр авсан бэ? Энэ аль 5 жилийн өмнө авчихсан Zara-гаас 59 доллар. За, цүнх нь хаанхан ямар брэнд ханаас хэдэр авсан бэ? Энэ Gucci-гийнх энэ чи экстра мини 1900 доллар. А өмдөө ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энийг Melbourne-ээс авчихсан Levi's-ийнх 259 доллар. За, Пүүзэн ханаас хэдэр авсан бэ? Гучи 1300 авсан. Аа, за, өөр ямар нэгэн чимэглэл аксессуарууд байгаа юу? Аа, энэ iWatch 600 доллар хамаа нөхөр бэлгэлсэн. Аа, за, энэ замаар юм байна. Өөр бүх зүйл байгаа юу? Аа, энэ хамаа нөхрийн айн бэлэг. Гэхдээ энэ амар тийм diamond mine биш. Тэгээ нэг сая 900 авсан. Монгол мөнгө, Монгол тах та. Аа, за, өөр одоо юм байгаа юу? Утас байгаа юу? Утас ханаас iPhone 12 Pro Max тэгээд хэд вэ? 1900 тэр хэвээр авчихсан. За, баярлалаа. Үчиг сайхан өнгөрүүлээ. Баярлалаа. Patafka ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энийг за. Энд ирээд авсан. Саяхан сарын өмнө хаа. За, нэг 70 доллар юм болоо. Ямар брэнд вэ? CK. За. Аа. Цүнхээ ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энэ цүнх нэг 2 жил өмнө хаа. Манай харин бас бэлжсэн авсан. Бихийн замаар юм байна тий? Бихийн замаар. Аа, энэ цанцаа ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Аа, энэ хоёр бас адилхан. Энэ бас нэг 80-аа доллар тах. Аа, CK юм байна тий? За, Дэркон ханаас ямар брэнд вэ? Аа, за, энэ Дэркон бол Монголоос авсан 10,000. За, Пүүзэ ханаас хэдэр авчихсан ямар брэнд вэ? Аа, энэ төрсөдрийн бэлэг Gucci. Бэлгийн замаар байна. Бэлгийн замаар. За, өөр ямар нэгэн аксессуар эднэр байгаа юу? Байхгүй байна. Аа, за, утас нь ямар брэнд вэ? Аа, iPhone 13 Pro Max. За, дөнгөж гарч ирэх нь авсан юу? Аа, за, уух юм нь ямар уух юм бэ? Хэдэн доллараар авсан бэ? Бэлгийн замаар нээж авчихсан. За, баярлалаа. За, сайн байна уу? Өнөөдөр ингээд Австралиасын Сидней хотод Desant Thunder-ыг зохион байгуулсан хүн, авчирсан хүн төрөөтэй уулзчихээн. За, тэгээд бүгдээрээ хит юм бэ гэж хэлүүлцгээе. За, баярлалаа өнөөдөр ингээд ийм гоё оройг биднэрт бэлгэсэн. Сэтгэл ямар байгаа вэ? Хоёр. Сэтгэл маш өндөр байна. Хүмүүс сансныг бол маш их ирлээ. Би бас санаа зовж байлаа. Тэ маш өндөр. Яг public holiday байсан. Тэ бид нар бүр хаа байсан амралтаасаа зориод ирсэн шүү дээ. Харин тийм public holiday би ерөөс ингэж хүмүүсийг ингэж их явуу гэж төсөөлөөгүй. Маш их зэрэг ингэж хараад явцсан байна. Гэтэ маш их хүн ирж чадлаа. Амжилттай болчихсон. За, баярлалаа. Patafka ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? За, энэ Ralph Lauren. DFO-с авсан. За, тэг үнэн мэдэхгүй. Энэ дээр ч нэг 150 орчим доллар байдаг байха. Тий. А цүнх нь хаанхан ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? Цүнх Coach Impact. Энэ төрөвчтэйгээ хосоор байгаа. Тэгээ хосоороо
450 авчаад нэг 50 тал юм байсан. Тэгээ. Тэр амцад. Аа за үндэн хаанхаа ямар брэнд вэ? Ханаас хэдээр авсан бэ? Энэ бас Трактаур. За нэг 120 төгрөг юм болов уу? Бас марччихэ. За цаг нь Apple Watch байна. Series хэдвээ? Хэдээр авсан бэ? Series 5. 800 гэсэн юм чинь. Тэ. За Pudi ханаас хэдээр авсан бэ? Ямар брэнд вэ? Энэ Pudi Clock-ос авсан. Нэг 120 доллар. За Air Force, Nike Air Force. За утасаа гоё юу? Ямар утас? Ямар брэнд? iPhone 11 Pro Max. Тухайн үед анх гарч ирсэн нь бас 2 жил юм. Нэг 1600 авчаад гэх юм. За өнөөдөр уух юм хэдэн доллар туусан бэ? Уух юм уу? Сая дэлгүүрээс нэг шил теннис явж тайсны ад уучлаа. 80 доллар гэдэг. За баярлалаа манай блогд оролцсон. Тэгээд лайк, шеэр, subscribe. За гадуурх Jack-тай ханаас хэдээр авсан бэ? Ямар брэнд вэ? За энэ брэндийг мэдэхгүй байна. Гэхдээ нэг онлайнаар зохиолж авсан. Хямдарсан байсан. 670 доллараас 405 болсон. Ямар брэнд вэ? Брэндийг мэдэхгүй байна. Гэхдээ онлайнаар худалдаж авсан. Аа за доторх энэ нөхөн body suit. Тэ body suit нөхөр гэсэх 60-65 баха. За зүлт нь ямар хаанх юм брэнд вэ? Хэдэр авсан бэ? Энэ нөгөө нэг акшн энэ Монголд хэлгсэн. Энэ миний нөгөө initiative энэ хэсэг. Тэгээд I don't know maybe 50,000 доллар. Монгол мөнгөөр ууса Монголд хэлгсэн чинь. Аа за эмг нь хаанх ямар брэнд хэдэр авсан бэ? Энэ яг өнөөдөр авсан. Fusted Press 40 bucks. 40 bucks. Yeah. Аа за Юга скёрт ханаас хэдэр авсан ямар брэнд вэ? Скёрт нөгөө юугаар шик. Шик is 79 bucks. I think 79 dollars. За цүнхэн хаанх ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? За цүнх яг брэндийн бас сайн мэдхгүй байна. Энэ бүр амар дээр. Ста баг худалч удаа 10 жил болж байгаа зү. No actually I bought it from Perth. Perth-с авсан. Тэгээ Perth-с за 120 доллар. За бүүтс нь хаанх ямар брэнд вэ? Хай хий. За let me try to remember. I actually don't remember. Oh my god. Нэг багцаагаар нэг roughly. Tony Bianco. Tony Bianco. Yeah, $465 actually. Yeah, yeah. За утас байгаа юу? Ямар утас байгаа вэ? Хэдэр авсан бэ? 11 Pro Max. Мэн нэмж үзсэн дотор ахчихсан. За, тортай юм юу байгаа вэ? Аа, дүнгээс ирүүнээсээ л хоцсон. Ацгүй болсон. Тэгээд. За, яг тэрээсээ мэдхгүй байна. Энэ дүнгээсээ хоцсон болохоор яг тэгэл амар ацтай болсон. За, баяр хүргээ. Аа, мейкап нь ямар гоё хэрэгж ийн өөрөө хийсэн үү? Скол хийсэн. Өөрөө мейкап аа, өөрөө хийсэн. Өөрөө. За, баярлалаа. Үчиг сайхан өнгөрөөсэй. За, баярлалаа. Сайн байна уу? За, хамгийн түрүүнд зүйлтэй ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Энэ зүйл бэлгэн давсан. Бэлгэн давсан уу? Аа за МГ ханаас хэдэр авсан бэ? Аа МГ чинь Сваровский. Хэдэн доллар вэ? 9 үнэн санахгүй. Тэ нэрээ санахгүй. За Топо гадуурх Топо ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Топо Майрас авчихсан. Йоо үнэн сандаг юм байхгүй. Зүгээр багцаагаар яг хэдэр авсан бэ? 60 доллар байсан л доо. За цүнхээ ханаас хэдэр авсан бэ? Ямар брэнд вэ? Balenciaga. Хитүүлж тавталж авсан цүнх маа. Хитэн доллараар авсан. Хитэлээ 2500 лөө 2800 лөө. Тий. За өмд нь хаанаас ямар брэнд вэ? Хэдэр авсан бэ? Өмд Zara. Хитэлээ 85 байлоо. За баяр. Гутал нь хай хийсэн хаанаас ямар брэнд вэ? Гутал Итали брэнд юм гутал. Яг нэрийг мартчихжээ. Хэдээр авч ирсэн бэ? За 500 доллараар авчихсан санагдчихээн тий.
Яг 2 жилийн өмнө авчихсан юм. За өөр цаг нь хаанаа ямар брэнд вэ? Хэдэр авчихсан? Цаг Michael Kors 350 авчихсан. За утас ямар утас байгаа вэ? Хэдэр авчихсан? iPhone 12. Purple өнгөтэй бас өндөнд уурлаж авчихсан. За маникюр хаана хэдэр хийлгсэн бэ? Сидней Австрал маникюр хийд гэж байгаа вэ? Маникюр нэрээ өөр ячдаг. За гадуураа л хэдтэй гэдэг юм бол ер нь хідээс эхэлсэн бай 25 долллараас эхэлдэг байна. За үсээ хідээр бодосон бэ? Ямар салон? Үс гэрээ хаоролцоо ах нэг салон сайхан бодосон. 450 доллар. За баярлалаа. Оо! Батал хаа тээ. Яг хөлс мүлстэйгээ гарч ирсэн. Өөрөнд эмгэ ханаас хідээр авсан бэ? Ямар брэнд вэ? Shake. Их ч нэр ерөнхийдөө Шек Michael Kors хослолтой өнөөдөр явж байна. За хитээр авсан бэ? 24 доллар 90 цент. За гадуурхын Blazer топо хитээр авсан бэ? Шек их өмд ал Шек их. Энд ч 169 доллар. Аа тэгээд өмд нэгээс өөдөө бүр түрүүж л олгийн төрс өдрөр авч илаа. За belt нь хаанах ямар брэнд вэ? Gucci вэ? Тэгээд хитээр авсан бэ? Манай Desant төрс өдрөр өгсөн. Чиний орсон байгаа. За цүнхэн хаанах ямар брэнд вэ? Хитээр авсан бэ? Амар гоё цүнх вэ? Тийм цүнх бас Michael Kors их чинь төрс өдрөр авс манай Бурма. Чокейч 2 маань өгсөн байлаа. За гутал нь хаанах ямар брэнд вэ? Хитээр авсан бэ? Гутал бас Michael Kors-ийх яг нөгөө жирэмсэн бахтай гэхэрч 3 жилийн өмнө тий. Мишкаг төрөхөд сон гэхэрч. Тэр үед ч бас сэл мэл болсон 149 доллар гэж авсан. За утас нь хидээр авсан хідэн вэ iPhone Pro Max нөгөөдгийн төрс өдрөөр 2400 төлөө тэмдэггүй ах шиг. За ус нь амар гоё юм а. Ус нь ямар салаанд хидээр бодосон бэ? Чи зүгээр ойрог одгийн салаа нөхрөөрөө бодуулсан байт юм а. За баярлалаа. Үчиг сайхан өнгөрүүлээрэй. Та ханаас хидээр авсан бэ? Ямар брэнд вэ? За, jacket DFO Diesel. Тэгээ нэг 320-аа 520-мөрөөс нэг 300 арилцсан. За, эмг нь ханах ямар брэнд вэ? Хидээр авчихсан бэ? Эмг нь болохоор Монголоос баг 12 жилийн өмнө авчихсан баха. Тухайд нэг 60 мянгаар л авчихсан баха. За, үс нь айгүй гоё юм аа. Хинээр хаан засаасан бэ? Өөрийнх нь үс үү? За, өөрөө хийсэн. Өмнөх хамгийн жилийн өмнө анх энэ үсийг хийлгэжсэн. Гэтэе үсээ авчаа тэгээ хадгалсан. Хэрэгтэй үед ингээ гаргаж ирээс үлгэжчихдэг. Тэгээ өөрөө хийсэн байгаа. Доторх тишорт уу аха бодисуут ээ хаанх юм хидээр ямар брэнд вэ? За энэ сахин бодисуут маань шара дизлих. Тэгээ нэг 300 зарч л үү. Тиймэрхүү л ах. 360 доллар гэсэн баха. За бэлт нь хаанх ямар брэнд вэ? Хидээр авснаас монголоор ирсэн. Энэ бас 15 жил мөлий өмнө аха би өөрөө зурж исэн. Монгол арсан ийм бүс. Тэгээ тэрийг нэг 25 мянгаар л авч исэн баг. Тэгээ нэг өнг өнгийн бодгнууд нэг 10 20 мянгаар авч байгаа. Тэгээл анх зурж исэн. Доктор Мартинс хидээр авсан бэ? Хидээ авсан бэ? За доктор Мартинс анхны тоглолтын дээр авч исэн. Тэгэхээр жилийн өмнө ахна. Энд 400 доллар. За бүгч нэг айгуу гоё харагдсан. Хаанх ямар брэнд вэ? Хидээр авчихсан. За энэ бас оюутан байж байхдаа авчихсан. Одоо ингэ тавлт алангууд 10 хэдэн 60 хэмнүүдэд хэрэглээд байна. Энэ нэг мэдхгүй бас нэг 70 мянга зэнгэл байх. Монголоос авчихсан уу? Монголоос авчихсан. Ийм байна. За утас байгаа юу? Ямар утас вэ? Хидээр авчихсан бэ? За байх. Одоо байхгүй юм уу? Аха. За байхгүй байна. Баярлалаа. Үнэхээр кул харагдчихээн. Үчиг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Үчиг сайхан өнгөрүүлээрэй.